Сайн байцгаана уу? Өнөөдөр миний ярих сэдэв бол анхаарлын тухай юм. Бид юунд анхаарлаа хандуулах ёстой вэ? Хүн болгон тэр энэ анхаарлын тухай тийм ч их ач холбогдол өгдөг. Гэхдээ анхаарал бол үнэхээр их чухал юм а бидний амьдралд. Бид өдөр тутамдаа мөнгийг үнэхээр их чухалчилж авч үздэг шүү дээ. Яг үүнтэй адилхан анхаарлыг мөнгөтэй адилхан чухалчилж авч үзэх хэрэгтэй. Одоо нэг жишээ хэлье л да. Байгууллагууд биднэрт бараагаа зарахын тулд хамгийн түрүүнд бидний анхаарлыг татдаг тийм үү? Хэрвээ бид нар тэр бараанд анхаарлаа төвлөрүүлэхгүй байх юм бол бид нар худалдаж авахгүй. Бид нар худалдаж авахгүй бол тухайн байгууллага ямар ч ашиггүй тухайн бараа юунд ч хэрэггүй зүгээр л нэг байдаг зүйл болж хуурна. Тийм болохоор тухайн байгууллага ер нь бүх зүйлд бидний анхаарал үнэхээр их чухал юм аа. Тэгвэл энэ үнд цэнтэй анхаарлаа бид юунд зарцуулаад юунд өрчдөг вэ? Энэ дээр 3 жишээ дурдсан байна. Эхнийх нь болохоор зар сурталчилгаа. Та телевизээ нээгээд сууж хахад нэг л мэдгээд цаг хурдан өнгөрцөн байдаг шүү дээ. Дараагийнх нь болохоор сошиал медиа. Энэ дээр болохоор нэг л мэдгээд бид утсаа нээсэн тэн дээр зөндөө олон цаг анхаарлаа төвлөрүүлсэн сууж идэг. Дараагийнх нь болохоор дэмий ярианд зөндөө их анхаарал болон хамаг цагаа зарцуулаад байдаг байх нэ. Тэгвэл өнөөдрийн хамгийн чухал сэдэв болох анхаарлаа бид юунд хандуулах ёстой вэ? Энийний хариулт бол сайн сайхан зүйлд анхаарлаа хандуулах явдал юм. Эхнийх нь болохоор сайныг хар. Өдөр бүрийн жижиг зүйлсийн сайн сайхныг харж анзаарах хэрэгтэй. Дараагийнх нь эргээр боддог болох. Эрэг бодол таны амьдралыг гэрэлтүүлдэг. Дараагийнх нь талархаж явах. Талархал нь аз жаргалын хаалгыг нээдэг. Дараагийнх нь болохоор өөртөө болон бусдад эрэг ханддаг болох нэ. Эрэг хандлага нь сайн харилцааг үүсгэдэг. Энэ бүх сайн сайхан зүйлд анхаарлаа чиглүүлээд байгаад ах юм бол та эрэг зан ааштай болж таны хандлага эрэг болж өөрчлөгднө гэж найдаж байна. За тэгээд өнөөдрийн даалгавар анхаарлаа зөв зарцуул. Өнөөдөр нэг удаа муу мэдээ, зар сурталчилгаа, хэрэггүй контентуудыг зориудаар алгасан. Тэр анхаарлаа өөртөө болон илүү сайн сайхан зүйл дотны хүмүүстэй өгөөрэй. Дараагийн контент хүртэл баяртай.